Хүн амтлаг бол 8 гишүүндээ бүгд тусстай бас гэр бүлтэй. Тэгээд гэр бүлээ орохоор бид нар олон сараар бас түрээр явж байгаа. Бас тэгээ явж явах бид нар бас нэгэн гэр бүл байгаа нь тэр бол хүү 8 залуу яг нэг айлын 8 хүүхчиг бүгд эрх үүргээ үлээгээд бүгдээрээ хамтдаа энэ зүйлийг одоо сайхан болохын тулд хичээгээд явж байгаа. Тийм учраас бид нар бол нэг айлын хүүхчиг гэр алдахгүй хүрхтээ бол маш их энерги, маш их эрч хүчийг гаргаж тэр хүмүүстэй хүрдэг. Тийм ч учраас хүмүүс тэр дундаас маш их омогшол, тэр сэтгэлийн хөдөлгөөнүүдийг бас мэдэрдэг болч байна. Яг л бидний дуугчин бол тэр чигээрээ эрч хүч, хүнд урам зориг хайрлсан, одоо ухаарал хайрлсан тийм урам бүтээлүүдийг мэддэг учраас тэр хүмүүст бид одоо үзэгч болон бидний хооронд бол маш гайхалтай холболт үүсч тэр гайхалтай энерги ядардаг. Яг л Монгол хүмүүс бол өөрөө Монгол хүн үтгдэг морин хуур ч юм уу Монгол үндэсний энэ одоо хоо хөгжмө дуурсан газар маш гайхалтай энерги хөрөнгөлдөг гэж үздэг учраас энэ нууц нь түндэ байна.